Та нар сонссон уу? Next Electronics хамгийн өргөн хүрээтэй гүнчлэг хөтөлбөрөөр эхэллээ. Үргэлж завгүй ажилтг бизнесийн байгууллагууд өөр доногдох олон боломжуудаа ашиглахгүй өнгөрөөд. Тэгвэл нэг цэгээс бүх худалдан авалтаа хийж, хөргөл төгсөлт үйлчилгээгээ үнгүй эдлэн. Хамгийн гол нь байгууллагынхаа санхүүд хэмнэлд гаргах нь чухал. Хүсэл мөрөөдлөөр дүүрэн оюутан надад сурч боловсрохд хэрэгцээтэй зүйлс маш олон байдаг. Тиймээс миний цуглуулсан бонусын оноо дараагийн маань худалдан авалтыг үргэлж дэмждэг. Би цаг хугацаатай уралдаж яваа залуу жүжигч хүн. Тэмдэгч өнөөдөртөө хөл нийлүүлэн алхаж, технологийн дэвшил шинжлэх мэдээлэл хамгийн түрүүнд авч, хямдрал урамшууллыг алдалгүй оролцсон. Та манай клубын гишүүн болсноор манайтай хамтдаа салбартаа тэргүүлж 20 гаруй байгууллагуудаар байнгын онцгой гүмлэг дэлгэн үйлчлүүлнэ. Клубын гишүүдэд зориулсан олон сонирхолтой арга хэмжээнд таач бас хамрагдах болно. Өрсөн өдрийн бэлэг болгож худалдан авалтын бонусыг 50% нэмэгдүүлж. Next Club. Өдөр бүр гайхамшигтай. Next Electronics.